Улсын хурлын чуулганы эрх 6 дугаар сарын 23-ны өдрийг хүртэл төр завсарлуулах цахимжийг Улсын хурлын дарганы хөлд өчтөр гаргалаа. Шүүх эрхээ зөвлөлийн гишүүдийн бүрэн эрхээ хугацаанд үсрүүлсэн толгойдуулан шат шатны шүүхүүд болон хууль зүйн яамнаас шинэ гишүүдийн нэрсийг Монгол Улсын ерөнхийлөгчөд өргөн барьжээ. Хууль зүйн яамнаас шүүх эрхээ зөвлөлийн гишүүнээр томилуулахаар өргөн мэдүүлсэн Батсайхан нь Булган, Орхон, Хөвсгөл аймгийн эрүүг эргийн давцаалах шатны шүүхийн ерөнхий шүүгч бөгөөд шүүхэд нийт 37 жил ажилласнаас шүүгчээр 22 жил ажиллаж байгаа туршлагатай нэгэн байна. Улсын хурлыг хатсан намын бүлэг өчтөр хаалттай гормоор хуралдаж засгийн газрын зарим гишүүн үйлчлэх тухай ерөнхийсээ сайхан бэлгийн хүсэлтийг хэлэлцэн 100% саналаар дэмжижээ. Ерөнхийсээ сайхан бэлэг энэхүү саналдаа Шадарсай Оюн Баатар барилга тойгалтын сайд Баян Сэлэнг Батлан амгалахын сайд Цолмон нарыг чөлөөлөх хүсэлтэй байгаагаа мэдэгдсэн юм. Сонгуулийн үйл заснаар улсын хурлын сонгуульд оролцох нам эвсэл нэр дэвшүүлэх ажиллагааг саналлах өдрөөс 37 өдөр өмнө эхлүүлж 5 өдрийн дотор дуусгахар тусгасан. Үүний давуу намууд нэр дэвшгчээ тодруулах үйл ажиллагаа энэ сарын 23-наас эхэлж 5 өнөгт багтах юм. Энэ удаагийн улсын хурлын сонгуульд 11 нам 3 эвсэл оролцохоор сонгуулийн эрх орноос батламжаа гартаа авч 700 гаруй нэр дэвшгч намынхаа нэр дээр дэвших мэдээлэл байна. Одоо намууд 5 өдрийн хугацаанд нэр дэвшгчтэй тодруулах чиртэ. Монгол агуулгыг дэлхийд экспортлох хүрээнд өчтөр боловсрол сайн шинжилгээний яамд комик анимашны салбарт хүч үзэж байгаа залуус чууллаа. Монгол энэ салбар дөнгөж эхэллээ тавьж байгаа. Комик ном хийдэг 4-5 байгууллага байдаг бол анимашн хөгжлөлтэйг залуусгын цоёроор нэгтэж сонирхлоороо ихэс хэдэрдэггүй юм байна. Тиймээсэн залуусыг нэгтгэж төрийн бодлогоор дэмжих шаардлагатай гэдгийг энэ үеэр алтныхан онцолжээ. Улмаар комик анимашнер дамжуулан Монгол агуулгыг дэлхийд экспортлох ажлын эхлэл тавигдсныг салбарын амнаас нь тодтгсан байна. Нийслэлийн сонгуулийн орой өчтөр дахин хуралдаж 19 бие даагчаас 5-ыг нь 2 эвслээс нэр дэвшсэн 37-оос 31-ыг нь бүртгэх шийдвэр гаргажээ. Эх оромчдын нэгдсэн эвслээс Эрэмчин Багмаг хэргэнийг нэр дэвшүүлсэн тогтоол нэр нь байгаагүй. Тусгаар тогтнол нэгдлийн эвслээс Нямбатыг нас нь хүрээгүй. Цэцгээ Санжаажав нарыг баримтчгийн бүртэл дутуу. Төрөөр Базарван нарыг баримтчгийн ирээгүй шалтгаанаар нийслэлийн сонгуулийн орой нэр дэвшгчээр бүртгэхээс татгалзах өчтөр мэдгдлээ. Бөөрлжүүдийн цахилгаан станц 6-ын нэгдмэл төслийн хөрөнгө оруулагчтай хийх хөрөнгө оруулалтын гэрээний төслийг дэмжиж, эрчим хүчний сайд зоригтой гэрээнд гарын үсэг зурхийг засгийн газраас зөвшөөрсөн байна. Монгол Цэргийн Чихүү 2016 оролдооны эцсийн шалгуулт шагналыг гартуулах эсвэл ажиллагаа, шалгарсан ангиуд оролцсон үзүүлэх тоглолт, үлээвэр хөгжмийн уралдаан, нийтийн цэнгэн бүжгийн тэмцээ, Цэргийн дөө бүжгийн эрдмийн чулуун тоглолт, Хурд хамтлагийн Монгол улсынхаа төлөө цэцгийн тоглолт, ёслолын бодлог, Иргэн Цэргийн бахархлын өдрийг 5 сарын 28-ны өдөр Чингсэн талбай болохыг өчтөр нийслэлийн дрийн тамгаас мэдэгдэжээ. Эхний 3 байрны чалгарсан ангийн захирчгийг уралдааны болцлын дагуу орон сууцаар шагнаж ангид эмнэлгийн хэрэгсэл олгох юм а.